Аймгийн өргөн сум үүсгэгдсэний 102 жилийн баяр наадмын хурдан шандас даалгаврын уралдаан Барааны 6 ороход 7 8 км эртээ үлдсэн байхад Дорногов аймгийн Өргөн сумын аймгийн алдарт туяач Буян-Өлзийн Баяр-Билгийн хурдан буруу өнөөдрийн хурдан шандас талархны уралдааныг арынхаа азарганаас нэг километр 500 эртээ гараад хөтөлсөн байна, үзэгчид ээ. Энэ бор азарга Дорногов аймгийн 2024 он зохион байгуулагдсан Дорногов аймгийн Даланжаргалан сумын 100 жил, Хөвсгөл сумын 100 жилийн ойн баяр наадам түрүүлсэн мөн өнгөрсөн жилийн Дорногов аймгийн Данзан Арвжагийн мэлмий хийсний 222 жилийн ойн баяр наадамд соёлнсандаа айрагт хурдаад энэ жил 56 настай бас азарга бол үнэхээр юм бас хурдан байгаа юм байна. За, азарганы соёолон их насны хавчиг дааганы сөнк гэж өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдаанд бол Буян-Өлзийн Баяр-Билгийн хурдан бор азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдаанд арынхаа азарганаас нэг километр 500 эртээ гараад тасарсан байна, үзэгчид ээ. За, арынхаа азаргыг нэг харуулъя. За, та бүхнээсээ бас live тасарсанд хүлцэл өчье. За, Starlink маань хальт саллаа. Та бүхнээсээ хүлцэл өчье. За, энэхүү Дорногов аймгийн Өргөн сумын засаг даргын тамгын газар болон Дорногов аймгийн Өргөн сумын хутагтын хүлэг Морин спорт ОХТ-ийн холбооноос хамтран зохион байгуулж байгаа Дорногов аймгийн Өргөн сумын 102 жилийн баяр наадмыг хүлгийн шастар хууц та бүхэндээ Монгол их харандаяар шууд дамжуулан хүргэж байна. За, 14 номертой сайхан шар газар аман хүзүүн дээр явж байсан энэ Дорногов аймгийн Өргөн сумын хавьяач Мөнхбаатарын хурдан шар газар өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны аман хүзүүн дээр гараад ирсэн урагшилж байсан. За, та бүхэндээ тун удахгүй харуулахад бэлэн болсон байна. Энэхүү тулгуур төрүүлсэн байгуулагдсны 2235 Их Монгол улс байгуулагдсны 820 жилийн Дорногов аймгийн Өргөн сум үүсгэгдсэний 102 жилийн он баяр наадмын хурдан шандаст азарганы уралдааныг та бүхэндээ Монгол эх орон даяар шууд дамжуулан хүргэж байна. За, live тасарсан та бүхнээсээ гүнээ одоо хүлцэл өчье. Одоо та бүхэндээ бас live ыг тасалахгүй айргийн морины хашаанаас та бүхэндээ бас илүү дэлгэрэнгүй сайхан ярилцлагыг хүргэх болно гэдгийг бас энд тогон тэмдэглэмээр байна. За, аман хүзүүн дээр тийм байна, үзэгчид ээ. Дорногов аймгийн Өргөн сумын байж Мөнхбаатарын хурдан шар газар гараад ирсэн, 100 тамгатай хурдан шар газар гараад ирсэн байна. За, Дорнод аймгийн Матад сумын хувьяач Мөнхсайханы хурдан сайхан шар газар аман хүзүүн дээр 33 номертой сайхан хонгор газар гараад ирсэн байгаа. Энэ Дорногов аймгийн Өргөн сумын уяач аймгийн алдарт туяач Түмэн баярын хурдан цавдар азарга өнөөдрийн хурдан шандас азарганы уралдааны айргийн 3 дээр гараад ирсэн. За, хажууд нь очиод зогсоорой. Хажууд нь очиод зэрэгцэн явчаарай. За, Дорногов аймгийн Өргөн сумын хувьяач аймгийн алдарт туяач Түмэн баярын хурдан цавдар азарга өнөөдрийн хурдан шандас азарганы уралдааны айргийн 3 дээр аман хүзүүн дээр урагшилж байгаа шар газар бол Дорногов аймгийн Өргөн сумын алдарт туяач Мөнхбаатарын хурдан шар газар гараад ирсэн байна. Баяр билэг гэж хүн унж урдлуулсан юм байна. За, 100 тамгатай хурдан шар газар аман хүзүүн дээр Дорногов аймгийн Өргөн сумын хувьяач аймгийн алдарт туяач Түмэн баярын уяж урдлуулж байгаа хурдан цавдар азарга нь өнөөдрийн хурдан шандас азарганы уралдааны аман хүзүү рүү шургалаа. За, Ананд очир гэж Хүслэн баяр гэж хүн унж урдлуулж байгаа юм байна. За, дахиад арынхаа нэг хоёр азрыг харуулчаа. За, бор азарга бол одоо 2 км ер нь л одоо газар явах тусмал салж яадаг ийм хурдан азарга байна. За, арынхаа гурван азаргыг харуулчихъя. За, энэхүү хүлгийн шастар хууц маань та бүхэндээ Монгол эх орон даяар Дорногов аймгийн Өргөн сум үүсгэгдсэний 102 жилийн баяр наадмыг шууд дамжуулан хүргэж байна. Дөхөөр дөхөөр бүр дөхөөд бүр ингээ яг хажууд нь тахч. Дөхөө. За, 55 номертой сайхан хүрэн азарга гараад ирсэн. Энэ Дорногов аймгийн Өргөн сумын яаж Болор Эрдэнийн хурдан хүрэн азарга гараад ирсэн байна. 2017 оны Баян мөнх хайрхны тахилга наадам түрүүлж байсан 2022 оны Сүмрийн оны тахилга баяр наадамд 2022 онд бол түрүүлж байсан ийм хурдан хүрэн азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны дөрвийн мөрөн дээр гараад ирсэн байгаа бол 15 номертой хурдан хээр азарга бол Дорногов аймгийн Өргөн сумын уяач Дашнэмийн Дорногов Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяач Дашнэмийн сайхан хурдан хүрэн азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны тавын буйран дээр урагшилж байна, үзэгчид ээ. За, Завхан аймгийн за энэ Дорногов аймгийн Өргөн сумын аймгийн алдарт байж Буян-Өлзийн баяр бэлгийн бор азаргатай за Монгол улсын тод малай байж Дайдын хүүгийн баярын унаган юм байна. За, энэ хоёр бол одоо нэг айлын адууны хоёр унаган азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны тархинд уралдаад байгаа юм байна шүү, үзэгчид ээ. Дорногов аймгийн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяач. Дашнэмийн хурдан хээр азар гараад ирсэн. За, уяа сайлгыг бол Дорногов аймгийн өргөн сумын Чулуунхүү уяа сайлгыг тааруулж өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдаанд уяа сайлгыг тааруулж байна. За, дөрвөлжин тамгатай тийм байна. Нэг айлын унган тамгатай хоёр азарга өнөөдрийн түрүү өнгөн дээрээ болон айргийн түрэг дээр нэг хүний Чулуун хүүгийн уяж хурдуулж байгаа бор хээр азарга хоёр нь өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдааны тархинд уралдаад байгаа юм байна. За, Энхгэрэл гэж одоо охин унаж хурдуулж байгаа юм байна үзэгчид ээ. За, энэ хээр азарганы хувьд бол битүү азарга юм байна. За, 15 номертой энэ Дорногов аймгийн өргөн сумын уяач 14 номертой Дорногов аймгийн өргөн сумын уяач Мөнхбаатарын хурдан шар азарга өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдааны аман хүзүүн дээр урагшилж байгаад одоо жаахан одоо хөлн салмар аядмаад айргийн тав дээр урагшилж байна үзэгчид ээ. За, энэ өнгөний энэ гурван азарга бас арынхаа хэд азарганаас 500 м эртээс алсан юм байна үзэгчид ээ. За, энэ азаргатайгаа дагаад дахиад нэг сууж харуулад за ерөнхий бас арын хэд азарганууд бас салсан юм байна. За, ингээд дагаа явчих. Энэ гурван азаргаа дахиад нэг сайхан тайлбарлачаа. За, хүлгийн шаш дээр хуудсыг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэндээ бэлгийн тооллын хөх морь сарын мэндийг бас өргөн дэвшүүлье. Аргын тооллын 2026 оны 7 сарын 2-ны энэ бэлэгт сайн өдөр Дорногов аймгийн өргөн сум үүсч өгсөн 102 жилийнхээ ойн баяр наадмыг бороо уртай за бүрхэгдүүхэн өнөөдөр сайхан сэрүүхэн өдөр байж таарж байна. Тэгээ шар газар чи араар чинь дайчлаа да. За, дагаа явчих. За, өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдааны айргийн дөрөв дээр урагшлаад байгаа хурдан хээр азарга бол Дорногов аймгийн өргөн сумын Чулуун хүүгийн уяж хурдуулж байгаа Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын уяач Дашнэмийн хурдан хээр азарга өнөөдөр ингэ яваар байна. Энэ хоёр азаргатайгаа дагаа явж байгаа. Хурдан хээр азарга өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдааны дөрвийн бөөрөн дээр гараад ирсэн байна. За, айргийн 3 дээр урагшлаад байгаа хурдан хүрэн азарга бол Дорногов аймгийн өргөн сумын уяач Болор Эрдэнийн хурдан хүрэн азарга өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдааны айргийн 3 дээр урагшлаад байгаа үзэгчид ээ. За, энэ хүрэн азаргыг бол Буян Арвижих гэж хүн унаж хурдуулж байгаа саран зэвсгэртэй нар сар тамгатай хурдан хүрэн азарга өнөөдрийн наадамд Болор Эрдэнэ уяаж бас лавхан шиг харагдуулж бас магадгүй болоо явчлаа. За, өнгөний цавдар азарга дээр аман хүзүүн дээр урагшилж байгаа цавдар азаргатай дэлгэцье. За, Дорногов аймгийн өргөн сумын аймгийн алдарт уяач Түмэнбаярын хурдан цавдар азарга өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдааны аман хүзүүн дээр урагшилж байгаа. За, Өргөн сумынхаа 100 жилийн баяр наадамд харагдаж байсан 2025 оны Өргөн сумынхаа түүхэд ардын хувьсгалын ойн баяр наадамд аман хүзүүнд хурдалж байсан хурдан цавдар азарга өнөөдрийн хурдан шанаст их азарганы уралдааны аман хүзүүн дээр гараад ирсэн уужирсан байна үзэгчид ээ. За, цавдар азаргаа жоохон харуулъя шүү. Саран ороолтой задгай буйлан тамгатай хурдан цавдар азарга өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдааны аман хүзүүн дээр урагшилж байна. За, Хүслэн баяр гэж хүн унаж хурдуулж байгаа юм байна үзэгчид ээ. За, урагшлаа өнгөнийхөө бор азаргыг нэг харуулъя. Тэгээд зурхай дээр байс дэлгэрэнгүй сайхан тайлбарлая. За, Говийн догшин ноён худагт Дулдуутын Данзан Аравжаагийн өлгийн нутаг Говийн Дорнын шаргал говь тэр дундаа их говийн зоригтны өлгийн нутаг өргөн сум үүсч хөгжсөний 102 жилийн ойн баяр наадмыг Дорногов аймгийн өргөн сумын засаг даргын тамгын газар болон хутагтын хүлэг морин спорт уяачдын холбоотой хамтран та бүхэндээ Монгол эх орондоо шууд дамжуулан хүргэж байна. За, өнгөний азарга бол арынхаа азарганаас бол одоо улам л салж байгаа харагдаж байна даа үзэгчид ээ. За, энэ бор азарга бол Дорногов аймгийн өргөн сумын аймгийн алдарт туяач Буян Өлзийгийн баяр бэлгийн хурдан бор азарга өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдаанд өөрийнхөө нутгийн дэнжи дээр ирж бас одоо энэ жил бас хурдан байгаа гэдгээ дахин дахин л батлан харуулж байна даа үзэгчид ээ. За, энэ бор азарганы уяа сувилгыг бол Дорногов аймгийн өргөн сумын уяач Чулуун хүү бол одоо сүүлийн хэдэн жил бол одоо маш сайн уяж хурдлуулж байгаа. За, өнгөрсөн жилийн Данзан Аравжаагийн мэлмийг хийсний 222 жилийн ойн баяр наадамд айрагт хурдалсан ийм хурдан азарга байгаа. За, мөн одоо Дорногов аймгийн Далан жаргалан болон Хөвсгөл сумын 100 жилүүдэд дайрагдсан ийм хурдан бор азарга өнөөдрийн хурдан шанаст азарганы хавчиг 6 настай азарга одоо өнөөдрийн хурдан шанаст азарганы уралдаанд одоо хурдан байгаа гэдгээ бол одоо улам л одоо батлан харуулж байна да. За, бор азаргатайгаа очиод хэрэгцжээ. За, та бүхнээсээ бас нэг хүлцэл өччих нь бол түрүүнд live дасгаснасаа бол хүлцэл өчье. За, дараа дараагийн насан дээр ямар нэгэн алдаа гаргахгүй дамжуулахыг та бүхэндээ бас. Амлаж байна гэдгийг хэлмээр байна. За, энэхүү Дорногов аймгийн Өргөн сум өрчигдсөний 102 жилийн баяр наадмын хурдан чандас талбаны уралдааныг хавчиг 6 настай хурдан бор азарга болох Дорногов аймгийн Өргөн сумын уяа Чулуун хүүгийн уяж хурдлуулж байгаа Энхгэрэл Чулуун хүүгийн уяж хурдлуулж байгаа, Өсөх ирээдүгийн унаж хурдлуулж байгаа Дөрвөлжин тамгатай Завхан аймгийн Дөрвөлжин сумын уяач Дайтын хүүгийн Баярагийн хурдан унаган хурдан бор азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдаанд арынхаа азарганаас 2 3 км эртээ гарч ирээд уужирсан байна, үзэгчид ээ. За ба түрүүн бараг газрын цээжинд гараад ирэхэд л амын ангаастай татаал байгаа харагдсан. Одоо ерөөсөө одоо хөдлөхөд бол дүүрэн 55 мильтэй хөдлөх болов уу гэж бодож байна. Ингээд Дорногов аймгийн Өргөн сум өрчигдсөний 102 жилийн баяр наадмын хурдан шандас азарганы уралдааныг Дорногов аймгийн Өргөн сумын уяач Буян-Өлжигийн баяр бэлгийн хурдан бор үрээ өнөөдрийн хурдан шандас азарганы уралдааныг 2 3 км эртээ гараад хөтөлсөн, үзэгчид ээ. За, барайнд ороход нэг 2 км эртээ үлдсэн байгаа. За, хөдөлгөх болоогүй байгаа. Одоо дүүрэн 50 мильтэй хөдлөөд байгаа юм байна, үзэгчид ээ. Дүүрэн 50 мильтэй яваад байгаа юм байна шүү. Дорногов аймгийн Өргөн сумын Чулуун хүүгийн унж хурдлуулж байгаа. Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын тод малай байж Дайтын хүүгийн Баярагийн унаган одоо Дөрвөлжин тамгатай Дорногов аймгийн Өргөн сумын байж Буян-Өлжигийн баяр бэлгийн хурдан бор азарга өнгөрсөн жилийн Дулдуйтын Данзангаравчагийн мэлмийг эзэлсний 222 жилийн ойн баяр наадамд айрагт хурлаад мөн Дорногов аймгийн Далан жаргалан Дорногов аймгийн Хөвсгөл сумдын 100 жилд түрүүлсэн ийм бор азарга байгаа. За, ер нь соёлон хязаалан цагаас л хойш ер нь хурдан байгаа азарга даа. За, энэ жил одоо бас томхон наадмыг зорж томхон амжилтыг үзүүлэх юм байлгүй дээ. За, ийхүү Дорногов аймгийн Өргөн сумын засаг даргын тамгын газрын хамт олон болон Жамбал Доржийн Сүхбаатар тэргүүнтэй Будагтын хүлэг морин спорт уяачдын холбооны холбоотой хамтран зохион байгуулж байгаа Дорногов аймгийн Өргөн сумын 102 жилийн ойн баяр наадмыг хүлгийн шил дээр хуудас Монгол эх оронд баяр та бүхэндээ шууд дамжуулан хүргэж байна. За, түрүүн бол бас live тасалснаа та бүхэндээ та бүхнээсээ бас дахин дахин хүлцэл өчөө. Ингээд өнөөдрийн хурдан шандас азарганы уралдаанд Дорногов аймгийн Өргөн сумын уяа Чулуун хүүгийн уяж хурдлуулж байгаа Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын тод малай уяач Дайтын хүүгийн Баярагийн унаган адуу унаган Дөрвөлжин тамгатай адуу болох Дорногов аймгийн Өргөн сумын аймгийн алдарт уяач Буян-Өлжигийн баяр бэлгийн хурдан бор азарга өнөөдрийн хурдан шандас азарганы уралдааныг аман ангастай л одоо тарлаад байдаг л одоо ийм азарга байна даа. За, барайнд ороход ерөнхийдөө 500 м эртээ үлдсэн байна, үзэгчид ээ. Энэхүү өнөөдрийн хурдан шандас бор азарганы уралдааны хурдан бор азаргыг Дорногов аймгийн Өргөн сумын унаач Б өсөх ирээдүй гэж одоо хүн унаж хурдлуулж байгаа. За, жоохон холдоо холдоо. Цаашаа ханараад байгаа шиг шүү. За, өнөөдрийн Дорногов аймгийн Өргөн сум үүсчигдсэний 102 жилийн баяр наадам үүлрэхийг цаг агаарын хувьд маш тохиромжтой сайхан болж байна. Тэгээд аливаа одоо сумын баяр наадам бол одоо тэр жилийнхаа өнгийг тодорхойлж яадаг ийм одоо сайхан уламжлал бий. Ингээд өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааныг Дорногов аймгийн Өргөн сумын уяач Чулуун хүүгийн уяж хурдлуулж байгаа. Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын тод малай уяач Дайдын хүүгэн Баярагийн Дөрвөлжин тамгатай, Унаган Дөрвөлжин тамгатай Дорногов аймгийн Өргөн сумын аймгийн алдарт уяач Буян-Өлжигийн баяр бэлгийн хурдан бор өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааныг уужуухан түрүүлж өнөөдрийн Өргөн сумынхаа хурсан олны баяслыг төрүүлж байна, үзэгчид ээ. За, аман хүзүүний азарга бол бор азарганаас хойшоо цаашаа бүр гараа зогсчих. Бүр нэгт гараа зогсож байгаа. Наад хүмүүс ч уурлаа шүү. Арынхаа азарганаас нэг 2 бараг 2 км 500 метр эртээ бараг тасарсан байгаа харагдаж байна, үзэгчид ээ. За, энэхүү аман хүзүүний азаргыг та бүхэндээ харуулад айргийн морины хашаанаас та бүхэндээ илүү гоё дүрстэйгээр дамжуулан хүргэнэ. Илүү хэдэн үзэж. Хүн гарч ирэхгүй байна.. За, аман хүзүүний хазирга бол үзэгчид ээ ойролцоогоор нэг бараг 3 км ч болсон байж магадгүй юм байна. За, аман хүзүүн дээр бол Дорногов аймгийн Өргөн сумын аймгийн алдарт байж Түмэнбаярын хурдан цавдар хазирга урагшилж байсан. За, айргийн 3 дээр бол Дорногов аймгийн Өргөн сумын уяач сумын алдарт уяач Мөнхбаатарын шар газар урагшилж байгаа харагдаж байсан. За, чухам одоо вариан дээр ямар хазирга нь түрүүлж гишгэхийг хамтдаа харцгаая. За, арын хазирганууд нэлээн тасарсан, барай ойртсон байсан учраас та бүхэндээ өнгөний хазиргыг бас дагаж дамжууллаа. За, Дорногов аймгийн түүх 102 жилийн өмнө баяр наадмыг Дорногов аймгийн Өргөн сумын засаг даргын тамгын газрын хамт олон болон Хутагтын хүлэг Морин спорт ВХТ-ийн холбоотой хамтран хүлгийн шастар хууц маань Монгол эх орон даяар та бүхэндээ 2 өдрийн турш 6 насны урдын уралдааныг шууд дамжуулан хүргэнэ. За, өнөөдөр бол одоо Дорногов аймгийн их их сумдын баяр наадам зэрэг эхэлж байгаа гэдгийг бас дуулгахад таатай байна. За, аман хүзүүний хазаргач одоо хол л байна да. Одоо барайнд орж ирэхэд 1 км гарan үлдсэн байгаа харагдаж байна. За, өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдаанд бол Дорногов аймгийн Өргөн сумын аймгийн алдарт байж Буян-Өлзийгийн баяр бэлгийн хурдан бор азарга өнөөдөр арынхаа азарганаас нэг 2 км 500 бараг хүрсэн байх аа. За, аман хүзүүн дээр Дорногов аймгийн Өргөн сумын уяач, аймгийн алдарт уяач Түмэнбаярын хурдан цавдар азарга аман хүзүүн дээр орж ирж байна. Үзэгчид ээ 2020 Өргөн сумынхаа түүх 100 жилийн баяр наадамд айрагдаж байсан 2025 оны Өргөн сумынхаа баяр наадамд аман хүзүүдэж байсан хурдан цавдар азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдаанд аман хүзүүнд хурдлан орж ирж байна үзэгчид ээ. За, Хүслэн баяр гэж хүн унаж хурдлуулж байгаа. За, өөрийнх нь унаган саран роотой задгай буйлан тамгатай цавдар азарга энэхүү аман хүзүүнд хурдаллаа. За, айргийн 3 дээр За, өнөөдрийн азарганы уралдаан бас л овоо цувж байна. Одоо дөнгөж айргийн 3-ын азарга орж ийн 4 5-ын азарга бас л араасаа зайтай юм байна. Үзэгчид ээ. Өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны айргийн 3-т Дорногов аймгийн Өргөн сумын уяач Чулуун хүүгийн уяж хурдлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Дашнамын хурдан ээр азарга айргийн 3-т хурдаллаа. За, өнөөдөр Өргөн сумын уяач Чулуун хүү хоёр азарга нэг айрагдууллаа. Бор азаргаан түрүүлгэж хээр азаргаа айргийн 3-т хурдлууллаа. За, 4 5-ын азарга бас л хол шүү. За, Дорногов аймгийн Өргөн сум үүсч хөгжсөний 102 жилийн баяр наадмыг Дорногов аймгийн Өргөн сумын засаг даргын тамгын газрын хамт олон болон Хутагтын хүлэгч Морин спорт УЯЧ-ийн холбоотой хамтран хүлгийн шастар хууц маань Монгол эх орон дээр та бүхэндээ шууд дамжуулан хүргэж байна. За, сартай алтар азарга орж ирж байна үзэгчид ээ. Энэ Дорногов аймгийн Өргөн сумын уяач Лувсандоржийн амар төвшингийн уяж хурдлуулж байгаа төр сайхны хурдан сартай хээр азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны айргийн дөрөвт хурдаллаа. За, айргийн тавд 55 номертой за түрүүн 3 дээр урагшлаад байсан хурдан хүр азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны айргийн тавд хурдаллаа. За, энэ бол Дорногов аймгийн Өргөн сумын уяач Болор Эрдэнийн хурдан хүр азарга өнөөдрийн хурдан шандаст азарганы уралдааны айргийн тавд хурдаллаа. За, бүр алхаад наашаа явахаа боллоо шүү. За, ерөнхий ингээд лайваа дуусгая үзэгчид ээ. Арын азарганууд бас нэлээн хол байгаа учраас өнөөдрийн азарганууд овоо цувж уралдаж байна. Хүн бэ. За, дуусгачих..